өдөр тутмын бурхны үг. Хүн үүргээ биелүүлнэ гэдэг нь үнэндээ хүний дотор төрөлхийн байдаг бүхний биелэл буюу хүний хувьд боломжтой байдаг зүйл юм аа. Тэр үед түүний үүрэг биелнэ. Хүний үйлчлэлийн үеэрх хүний дутагдал нь дэвшилттэй туршлага болон шүүлтийг мэдрэх үйл явцаар дамжуулан аажмаар багасдаг. Тэдгээр нь хүний үүрэгт нөлөөлөх буюу саад болохгүй. Үйлчлэгээ болж, эсвэл үйлчлэл үзүүлэх үед гарч болох алдаа дутагдлаас айсандаа ухарч хойш суудаг хүмүүс нь бүх хүний дотроос хамгийн хулчран юм. Хэрвээ хүн үйлчлэлийн үеэр өөрийн илэрхийлэх ёстой зүйлийг илэрхийлж чадахгүй, эсвэл өөрийнх нь хувьд төрөлхөөсөө боломжтой зүйлийг биелүүлж чадахгүй, харин үүний оронд дэмий юм хийж хийсэн дүр үзүүлбэл тэрээр бүтээгдсэн зүйлд байх ёстой чиг үүргээ алджээ. Ийм төрлийн хүнийг тааруухан хүн ямар ч хэрэггүй хог гэж үздэг. Иймэрхүү хүн яаж бүтээгдсэн зүйл гэсэн нэртэйгээр хүндлэгдэж болох юм бэ? Тэдгээр нь гаднаа гялэнцэг, дотроо паланцэг завхарсан оршин тогтнол биш гэж үү? Хэдий хүн өөрийгөө бурхан гэж нэрлсэн ч бурханлаг чанарыг илэрхийлж чадахгүй. Бурханы өөрийн ажлыг хийж чадахгүй. Эсвэл бурханыг төлөөлж чадахгүй бол тэр мэдээж бурхан биш. Учир нь түүнд бурхны мөн чанар байхгүй ба. Бурхны төрөлхөөсөө биелүүлдэг зүйл түүний дотор оршин байдаггүй. Хэрвээ хүн төрөлхөөсөө хурж чадах үед зүйлээ алдвал түүнийг цаашид хүн гэж үзэхгүй ба. Тэрээр бүтээгдсэн зүйлийн байр суурьнд зогсох буюу бурхны өмнө очиж түүнд үйлчлэх үн цэнгүй. Цаашлаад тэрээр бурхны нэгүслийг хүртэх, эсвэл бурхнаар хариуцуулж, хамгаалуулж, төгс болгуулах үн цэнгүй. Бурхны итгэлийг алдсан олон хүн бурхны нэгүслийг үргэлжлүүлэн алдсаар байдаг. Тэд өөрсдийн буруу үйлийг тоодгүйгээр үл барам, бурхны зам буруу гэсэн үзэл санааг ичгүүр сонжуургүйгээр түгээдэг. Тэдгээр тэрслүү хүмүүс тэрч байхгүй. Бурхны оршин тогтнолыг үгүйсгдэг. Тийм тэрслүү чанартай тийм төрлийн хүмүүс хэрхэн бурхны нэгүслийг эдлэх эрхтэй байх юм бэ? Өөрсдийн үүргийг биелүүлээгүй хүмүүс бурхны эсрэг маш тэрслүү байсаар ирсэн ба түүнд их өртөө. Гэсэн ч тэд эргээд бурхны буруу хэмээн цад шүүмжилдэг. Тийм төрлийн хүмүүс яаж төгс болгуулахад тохирох юм бэ? Энэ нь таягдан хаягдж шийтгүүлэх урдчилсан шинж биш гэж үү? Бурхны өмнө үүргээ биелүүлдэггүй хүн нь аль хэдийн хамгийн жигшүүрт гэмт хэрэг үйлдсэн. Үүнд үхэх шийтгэл хүртэл хангалтгүй байдаг боловч хүн бурхантай маргах зоригтой ба түүнтэй өрсөлддөг. Тийм төрлийн хүнийг төгс болгох нь ямар хэрэгтэй юм бэ? Хэрвээ хүн өөрийн үүргээ биелүүлээгүй бол түүнд гин буруутай мэт өртөө мэт санагдах ёстой. Тэр өөрийн сул дорой байдал ба нэмэргүй байдлыг, өөрийн тэрслүү завхарсан байдлыг жигших ёстой. Цаашлаад өөрийн ам болоод цусыг бурхны төлөө золиослох ёстой. Зөвхөн тэр үед л тэрээр бурхныг үнэхээр хайрладаг бүтээгдсэн зүйл мөн бөгөөд зөвхөн тийм төрлийн хүн л бурхны ерөөл амлалтыг эдэлж дүүгээр төгс болгуулахад тохирно. Тэгвэл та нарын ихэнх нь ямар вэ? Та нарын дунд амьдардаг бурханд та нар хэрхэн ханддаг вэ? Та нар түүний өмнө өөрсдийн үүргийг хэрхэн биелүүлсэн бэ? Та нар хийх ёстой бүхнээ чадлынхаа хэрээр хийсэн үү? Та нар юу золиослсон бэ? Та нар надаас ихийг хүлээн аваагүй гэж үү? Та нар
ялган салгаж чадах уу? Та нар надад хэр үнэн ч вэ? Та нар надад хэрхэн үйлчилсэн бэ? Би та нарт юу өгсөн бэ? Бас би та нарын төлөө юу хийсэн бэ? Та нар энэ бүгдийг химжиж үзсэн үү? Та нар бүгдээрээ үүнийг өөрсдийн дотор байгаа өчүүхэн мэс чанараараа жишиж, шүүж үзсэн үү? Та нарын үг ба үйлдэл хэнд зөвхөстэй вэ? Та нарын ийм өчүүхэн золиосол нь та нарт миний өгсөн бүхнийг хүртэхэд тохирох юм гэж үү? Би та нарт үнэн сэтгэлээсээ хандсан бөгөөд надад өөр сонголт өгт байгаагүй. Харин та нар миний талаар хорон муу сэжиг өвөрлөдөг ба хоёрдмол сэтгэлтэй. Тэр нь та нарын цорын ганц үүрэг буюу та нарын үйл ажиллагаа юм. Тийм биш гэж үү? Та нар бүтээгдсэн зүйлийн үүргээ огтхонч биелүүлээгүй гэдгээ мэдэхгүй гэж үү? Та нарыг яаж бүтээгдсэн зүйл гэж үзэх юм бэ? Та нарын илэрхийлж, амьдран харуулж байгаа зүйл чинь юу болохыг та нар тодорхой мэдэхгүй гэж үү? Та нар өөрсдийн үүргийг биелүүлэхдээ бүтэлгүйтсэн боловч Бурхны өршөөл инрэл хязгааргүй нэгүслийг олж авахар ирж хайдаг. Тэм нэгүсэл нь та нар шиг үн цэнгүй, олиггүй хүмүүст зориулан бэлтгэгдээгүй. Харин юу ч гуйлгүйгээр баяртайгаар золиосолдог хүмүүст зориулагдсан. Та нар шиг тийм хүмүүс, тийм тааруухан хүмүүс Тэнгэрийн нэгүслийг эдэлхэд огт тохирохгүй юм. Зөвхөн зовлон зүдгүүр болон эцэс төгсгөлгүй шийтгэл та нарын өдр хоногийг тагна. Хэрвээ та нар надад үнэнч байж чадахгүй бол хувь заяа ч зовлонгийнх байх болно. Хэрвээ та нар миний үг болон миний ажилд хариуцлагатай байж чадахгүй бол төөрөг тавлан чинь шийтгэлийнх байх болно. Ямарч нэгүсэл, ерөөл болоод хаанчлалдах гайхалтай амьдрал та нартай ямарч хамаагүй байх болно. Энэ нь та нарын хүртэх хүчтэй төгсгөл бөгөөд та нарын хийсэн зүйлийн үр дагавар юм.